баярлалаа. City News мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Амшигас хамгаалалт хуулийн төсөлд нэмэлт өөрчлөлт оруулахар болоод байна. Цар тахлаас үүдсэн хохирол гамшигын төвшөнд хүрч байгааг хууль санаачлагч танилцууллаа. Энэ хямралыг хохирол багтай даван туулах түүнтэй тэмцэж байгаа чиг үүргийн байгууллагуудын эргэцэн орчныг боловсронгуй болгох үүднээс энэ хуулийн төслийг боловсруулжээ. Цар тахал иргэдийн эрүүл мэндийн аюулгүй байдал улс орны нийгмийн эдийн засгийн бүхэл салбарт сүргээр нөлөөлж эдийн засгийн тогтвортой байдалд үзүүлэх нөлөөлөл түүнээс учрах хохирол гамшигын төвшөнд хүрч байгааг тэмдэглэлээ. Ийм учраас гамшигаа хамгаалах хуулийг яаралтай боловсронгуй болгохоор хуулийн төслийг өргөн барьжээ. Хуулийн төслийг энэ 7 хоногт улсын хурлаар хилцэн иргэдийн эрхчлөлөө тэр дундаа хүний эрхтэй холбоотой олон зохицуултыг тодорхой болгохоор хуульчилсан байна. Шаардлага тавьд төр төрийн тусгай чиг үүргийн байгууллагууд улс орны хэмжээнд онцгой хуульд заасан дэг журмуудыг мөрдүүлэхэд үүсэх харилцааг зохицуулах үүднээс хуулийн төслийн 35% шинжилсэн өөрчлөлт хийхээр тусгажээ. Өнгөрсөн хугацаанд энэ коронавирус халдварын цар тахлын одоо үйл явц түүний эсрэг дэлхийн улс орнуудын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ өнгөрсөн одоо сургамж бид нар тулгарч байгаа томоохон сорилт хүндрэлийг бэрхшээлийг одоо тооцоолсон. Энд одоо гамшигаас хамгаалалт тухай хууляа яаралтайгаар боловсронгуй болгох түүнтэй тэнцэх бэлэн байдлыг хангах ёстой. Бид төрүүл шүтлснөөрөө энэ дахлын одоо тархалтыг дотоод барьж чадсан. Энэ амжилтаа хадгалах үүднээс яаралтайгаар энэ гамшигтай тэмцэх байгууллагуудыг боловсронгуй болгох хэрэгцээ орчинд энэ ойлгомжтой ажлын үйлдвэрийг хангах юм зайлшгүй шаардлага байна. Гамшигаа хамгаалах хуулийн төсөлд бэлэн байдлын зэрэг, хориоцэр хөдөлгөөн хязгаарлалт зэрэг тодорхойлолтуудыг шинчилсэн төдийгүй үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн бүрийн эрхэд хамаарах асуудлууд улсын онцгой комиссийн бүрийн эрхэд хамаарах болон төрийн захиргаа хуулийн итгээд албан тушаалтнуудын эрх үүргийг тодорхой болгож өгсөн байна.